За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр бол автомашингийн өдөр тийм ээ. Цэврээгаар хүмүүс одоо их сайхан баярлсан өдөр гэж найдаж байгаа. Тэгээ нэг талаасаа баярлсан, нөгөө талаасаа бас машингийн учраас нааш алхах гэж зарим нэгэнд нь хэцүү байсан байж магадгүй. Гэхдээ ямар ч гэсэн бидний бие махбодол баярлж байгаа гэж бодож байна. Хөдөлгөөнгөө суудалтай хүмүүсийн хувьд бол сайхан алхах боломж гарлаа тийм ээ. Өнөөдөр 50% гэр бүлээрээ төв замаар алхах, жилдээ нэг ганц 2 удаа алхах боломжтой олддог. Тэрний нэг нь олдож байна. Тэгээд та бүхэн хичнээн машингийн өдрөөс нь ч гэсэн алхаад цуглаандаа хүрэлцэн ирээд эзний өмнө хүндэтгэл өргөж жагаад бүгдээрэнд нь их баярлалаа. Эзэн та бүдийн хичээл зориултыг ивэх болтугай. Хамтдаа бүгдээ эзний өмнө залбираад эзний үгээр хандцгаая. Тэнгэрийн бурхан Аав минь, бид нэр яг одоо таны өмнө өөрсдийн бүх зүрх сэтгэл, бүх оюун бодлороо хүрэлцэн ирээд байна. Таны үгийг сонсохдоо бидний зүрх сэтгэл нээж байна. Дэлхийн ертөнцийг анх оргуу хоосон байхад нь та өөрийн үгээрээ дамжуулж биетэй болгож хүн төрлөختнийг та түүн дотор оршин тогтнуулж бүхэл хууль дүрм хийгээд засаг захиргаа бүхий зүйлийг тогтноо оршоосон та билээ. Таны үг билээ гэсэн юм. Харин яг одоо таны үгийг би танаас хүсэмжилж байна. Бидний амьдралыг засан залруулж, бидний амьдралыг урамшуулан тэтгэж, бидний амьдралыг зөв зам голдрол руу оруулж, эзэн өөрийн үгээрээ дамжуулж биднийг угаан цэвэрлэж танаас гуйж байна. Танд баярлалаа энэ цагийн төлөө. Эзэн Есүс Христийн нэрээрээс өргөн залбирлаа. Амен. Хэдэн 7 хоногийн өмнө маа цуглаан дээр нэгэн идэвхтэй үйл ажиллагаа болсон. Тэр нь ямар үйл ажиллагаа вэ гэхээр базар худалдаа. Базар худалдаа болсон байна. За та бүхэн мэдж байгаа манай базар худалдаа энэ удаа маш амжилттай болсон. Тэгээ ер нь сайнны хажуугаар саар гэдэг зүйл байдаг. Тэгээ би яг энэ номлолыг базар худалдаа болсны дараагийн бүтэнсээ өдөр өдрийн цуглаан дээр номлосон номлолоо одоо би та бүхэнд дамжуулах гэж байгаа. Тэгээ өдрийн цуглааны хүмүүс энэ ч бол байхгүй учраас бүгд анх удаа сонсож байгаа гэж найдаж байна. Тэгээ сайнны хажуугаар саар гихчээр базар худалдааны үеэр юу болсон бэ гэхээр сонирхолтой зүйл болсон. Сошиал медиа дээр юу болсон бэ гэхээр та нарын зарим нь бол хараад өнгөрсөн харагдана лээ. Синтцэн. Заримуд нь бол хараагүй, заримуд нь комент бичсэн харагдсан. Ямар юм болсон бэ гэхээр хэсэг бүлэг хүмүүс одоо ийм базар худалдаа хийхэд их дургу. Манай цуглаанаас биш шүү мэдээж гаднаас. Тэгээ тэр хүмүүсийн хувьд тайлбар нь ямар тайлбар байсан бэ гэхээр сүүлийн үед сүмүүд өөрсдийнхэн байран дээр худалдаа наймаа эрхэлдэг боллоо. Есүс ташуур авчираад хөөх үедээ гэдэг тийм одоо юу гэх юм те юмнуудыг сэтгэлдлүүдийг биччихсэн. За ерөнхийдөө бол базар дуустал бол бичмээгүй байсан л да тэрэн дээр за юм хүмүүс дуртай юм биччихэг. Гэхдээ хамгийн сүүлд нь би нэг комент бичсэн. Ямар комент байсан бэ гэхээр за Христ гэж бидний хувьд сүмийн байшингийг үүж үздэг вэ гэдэг талаар үзлээ бичсэн баг. Тэрнээс хойш комент нэмж орж ирээгүй. Яг би тэрийг бичсэн бэ гэхээр заримдаа бидний итгэлийн амьдрал жоохт Есүс Христийн чуулганы талаарх бодсон бодол маань өрөөсгөл буруу ойлголтууд биднэрт явсаар ирдэг. Өнөөдөр бид дөнгөж саяхан өнөөдөр бидэрт өгөгдсөн эзний үгийг уншлаа тийм үү? Матай номын 21-р бүлгийн 12-оос 17 дугаар ишлэл. Та бүхэн тогтож уншсан байх гэж найдаж чинь тогтож уншаагүй бол би эндээс дахиад нэг удаа та бүхэнд уншчихъя. Матай 21-р бүлгийн 12-оос 17. Тэгээ энэ хэсгийг Библийн одоо багш нар те профессорууд юу гэж нэрлэсэн бэ гэхээр сүмийг цэвэрлэв гэдэг гарчиг тавьсан баг. Сүмийг цэвэрлэв. Есүс сүмд ороод худалдаачдыг болон худалдан авагчдыг бүгдийг нь хөөн гаргаад мөнгө солигчдын ширээнүүд ба тагтаа худалдагчдын сандлыг хөмөрч орхиод тэдэнд миний гэр залбирлын гэр гэж нэрлэгдэх болно гэж бичигдсэн байдаг. Гэтэл та нар түүнийг нь дээрэмчдийн үр болгож байна гэв. Сүмд байхад нь түүн дээр сохор довлон хүмүүс ирэхэд тэр тэднийг эдгэж. Харин алхтагч нар, хуулийн багш нар түүний үйлдсэн гайхамшигт үйлсийг болон сүм дотор Давидын хүүд Хосана гэж хашгиралдах хүүхдүүдийг хараад ихэд зэвүүцсэн түүнд. Та эдний юу хэлж байгааг сонсож байна уу гэхэд Есүс тийм ээ. Хөхөл хүүхдүүд нялхсан аманд Магдалыг та өөртөө бэлдсэн гэсний та нар огт уншаагүй юм уу гэв. Тэгээд тэднийг орхин хотоос гарч Битан дээрээ тэндээ хоногловоо гэж хэлж байгаа. Хүмүүс энэ ишлэлийг уншаад юу гэж бодсон бэ гэхээр яг тухайн үйл явдал нэг иймэрхүү юм болсон юм. Яг ч яахгүй болсон үйл явдал.
юу болсон бэ гэхлээр тухайн үеийн Иерусалимийн сүм дотор за яг үнэндээ бол бас яг сүм дотроо биш юм байна. Энэ үйл явдал сүмийн одоо та бүхэн зарим нь мэдж байгаа зарим нь мэдэхгүй байх. Тухайн үеийн сүм дотроо ерөнхийдөө бол нэг юм 3 хэсэгтэй байсан. За бүр нарийн ярих юм бол 4 хэсэг байгаа. Онцгой ариун газар гэж байгаа. Тэгээ ариун газар гэж байдаг. Тэгээ ариун газрын газар дахил өрөвдөг хэсэг бас байгаа. Түүний гадаа одоо хариун зүтгэнгүүдийн шүүх гэж одоо зарим хэсгээр яригдаад байгаа тэр нэг хэсэг байдаг. За энэ гарч байгаа үнэндээ бол энэ гарч байгаа базар бол хаана болж байгаа вэ гэхээр тэр гаднад л болж байгаа үйл явдал гэж. Өөрөөр хэлбэл Иерусалимийн сүм дотор биш. Гэхдээ яг сүмийн хараатай газар л та. Сүмийн хараатай газар. Одоо бидний манай сүмийн байшингаар ярих юм бол одоо юу гэх юм заал те магадгүй онцгой ариун газраар төсөөлөгдөх юм бол заалны энэ талд нэг хэсэг байна. Тэгээ үүний гадаа бас хэсэг байгаа. За тийм учраас гадаа нь одоо юу болсон бэ гэхээр худалдаа юм болсон. Базар гэдэг үг бол ерөнхийдөө худалдаа гэсэн үг шүү дээ. Буйны худалдаа тий. Хандивын худалдаа гэх мэтчлэн тиймэрхүү утгаар хэрэглэгддэг үг. За энэ үйл явдал одоо юу болж байгаа вэ гэхээр бас л нэг л буйны үйл ажил ер нь бол явагдаж байгаа. Яг энэ тухайн үед тухайн үед юу болоод энэ ийм үйл явдал болоод эхэлсэн бэ гэхээр өнөөдөр биднийх шиг Есүс Христ итгэдэг хүмүүс ойр орчныхан сүмд очиод мөргөлөө үлдээд амьдралын хэм маяг нь иймэрхүү явдаг байгаагүй. Та бүхэн санаж байгаа бол Есүс Самар эмэгтэйтэй худгийн хажууд уулзсан түүхийг санаж байгаа бах тийм үү? Самар хотоор дайрж өнгөрөхдөө Есүс Самар эмэгтэйтэй худгийн хажууд уулзах үед Самар эмэгтэй Есүс хандаад юу гэж хэлсэн бэ гэхээр та нар юудэчүүд биднийг заавал Иерусалим руу очиж сүмд мөрөг гэж хэлдэг. Харин бид нар тэгдэггүй. Бид нар бол зүгээр энэ хажуудлын уулан дээр гараад мөрөгчдөг. Өөрөөр хэлбэл тухайн үеийн соёл, тухайн үеийн үзэл бодол юу гэж байсан бэ гэхээр Христ бурханд итгэдэг хүн бол заавал Иерусалимийн сүм рүү явж очиод тэнд өөрсдийнх нь тахилыг өргөөд угаасаа энэ хуучин гэрээний ойлголт шүү дээ. Тахилыг өргөөд өөрийнх нь гим нүглийг уучлуулж сагаад болдог байсан. Энэ тахил нь жилд нэг удаа маш том тахил болно. Энэ бол уучлалтын тахил. Түүнээс гадна баяр болгоноор тахил өргөнө. Тэгээ бас талархлын тахилуудыг өргөдөг. Өөрөөр хэлэх юм бол энэ бол маш идэвхтэй орчин байсан. Маш идэвхтэй орчин. Хүмүүс байнгын очиж тахилаа өргөдөг. Гэтэл асуудал юу вэ гэхээр тухайн үеийн Ромын эзэнт гүрний үед хэрэглэгддэг байсан мөнгөн зоос нь зарим талдаа еврейн шашинтай хүмүүсийн хувьд бол тэр зоосыг хүлцэн дэвчиж сүмд өргөл өргөхөд асуудалтай байсан. Яагаад гэвэл тэр зоосон дээр одоо харийн бурхтын үгсүүд, урайлгууд, бас харийн бурхтын дүрсүүд, за доор хаяж Цэзарын дүрс тэмцээ байх шиний зүйлүүд байсан. Тэр байтугай зарим зооснууд дээр нь одоо юу гэх юм те эрэгтэй эмэгтэй хүмүүсийн дотны харилцааны талаар зургийг хүртэл зоосон дээр шитгэж өгсөн тийм зоосод хэрэглэгддэг байсан. Гэтэл Израильчуудын хувьд ариун тооцогдож байгаа нөгөө сүмд нь тийм бусрамг зүйлийг өргөнө гэдэг бол байж боломгүй зүйл байж боломгүй. Ариун сүмд одоо бүгдээ бодъё л доо. Одоо өнөөдрийн бид нар одоо өргөлийн хайрцаг гэдэг энэ чинь модон хайрцаг хэрэгжилж байна тийм ээ. Бурханд өргөл өргөхөөр эрэхтэй та нар ихэнх нь та бүхэн өнөөдрийн мөнгөн зоосыг одоо юу цаасан дэвсгэртийг төгрөгийг хэрэгжилж байгаа. Ихэнх нь. Гэтэл тэр төгрөг дээр чинь тийм ёс бус зүйл байвал би одоо зүгээр хин нэгэн хааны дүрсийн талаар яриаггүй шүү дээ. Энэ бол яг ёс бус талаар ярьж байгаа. Тийм зүйл байгаад тэгээ тэрийг сүмийн өргөлийн хайрцаг руу хийнэх юм бол яг өндөр энэ хайрцаг бол зүгээр хайрцаг л да. Гэхдээ нэг тийм хүн байна да. Тийм нэг жоохон цэрвсэн юм бол мэдэрдэн. Тухайн үед Израилийн нийгэмд израильчуудын хувьд бол бүр тэр тусмаа ертөнцийг бүтээсэн Яхова бурхны өргөөнд тийм ёс бус зүйлийг авч очино гэдэг бол бурхын эсэд оромжилж байгаа хэлбэр. Гэтэл тэдний хувьд зайлшгүй шаардлага нь юу байгаа вэ гэхээр тэр бурхандаа өргөл өргөх, тахлыг өргөх шаардлага байгаа юм шүү дээ. Үе болгомжлуулан ирсэн тэр зүйл. За яг хуучин гэрээний зарим нэг номнуудыг үзэх юм бол жишээ нь дэд хууль номоос үзэх юм бол тахлын талаар маш олон зүйлүүд дурдсан байна. Левичуд байна. Левит ном байна. Тэгээ хонь мал ч юм уу дахиад шувуу гэж болно. Гэтэл нөгөө нэг зөвхөн Иерусалимд амьдарч байгаа хүмүүс төдөөгүй тухайн үеийн ойролт орондоо тархан амьдарч байсан израильчуудын хувьд тэр хол газраас мал адгуусыг авчираад Иерусалимийн сүмд өгнө гэдэг нь жоохон төвхтэй асуудал байна. Ер нь яг альва юм хөгжөөд ирэхлээр жоохон төвөгшөж эхэлдэг тийм. Юм ингээд хөгжөөд ирэхлээр бидний урд нь хийдэг байсан юм төвхтэй болоод бид нар аль болох хялбар зүйл рүү орох гэж оролдож эхэлдэг шүү дээ. Магадгүй хуучин гэрээний үед хүмүүс хаавсыг холоос илжгээж ирээд ч юм уу эсвэл илжгээ унаад хоноо чирээд хоноо илжгэн дээрээ дүүрээд ч юм уу ямар нэгэн байдлаар тэр мал адуусыг авчирдаг байсан бол одоо нэг
зам харилцаа сайжраал тий. Тухайн үед ч бүх зам Ром руу очино гэдэг тийм нэр томьёо хүртэл байдаг байсан. Өөрөөр хэлбэл зам харилцаа маш сайн болж исэн үе. Тэгээ Хаавасын хэдэн зуун километрийн цаанаас мал адгуусыг авчираад сүм дөргөн ихлээр жоохон төвхтэй санагдаж хэлж байгаа. Боломжгүй биш төвхтэй. А тэгвэл гол үүн дээр нь яаж байгаа вэ гэхээр хэсэг сэргэлэн одоо юу гэх юм хүмүүс ихэвчлэн харь үндэстэн хүмүүс байсан гэдэг талаар Библийн эрдэмтэд дурддаг. Тэр хүмүүс яаж байгаа гэхээр сүм дотор нэг гайхалтай үйлчлэг бий болгож гисэн. Тэр нь юу вэ гэхээр худалдаа. Өөрөөр хэлэх юм бол Хаавасын Ромд амьдарч байгаа еврей хүн Иерусалимд очиж дахил өргөхдөө заавал тэндээс мал адуус ширж авчих шаардлагагүй болж байгаа. Зүгээр сүм рүү очихдоо нөгөө нэг тухайн үеийн хэрэгжилж байгаа зоос керманда хийгээд ч юм уу ягаад чинь авч очивол сүмийн үүдэн дээр байгаа тэр чэнжүүдэд гэж ярьчих та тий. Чэнжүүдэд мөнгөө солиулаад сүмийн тухайн Иерусалимийн сүмийн өөрсдийнх нь хүлээн зөвшөөрдөг тэр нэг мөнгөн хэлбэрлэн шилжүүлж байгаа тэрийг бурхандаа өгөх нь илүү амархан болж хэлж байгаа. Илүү амархан. Ер нь бол бизнес гэсэн утгаараа аягүй боломжийн бизнес байгаа юм шүү дээ тийм ээ. Яаж бодсон хүмүүсийн хэрэгцээг хангаж гин өөрт нь ашигтай юу ашигтай. За тэгээд сүмд ашигтай яг үүндээ бас сүмд ч гэсэн бас боломжийн ашигтай. Тийм учраас одоо яаж энэ чинь аягүй боломжийн 8 явуулж хэлж байгаа юм. Хүмүүс Хаавасын илжиг ч юм уу морь зор өхөр мөхөр чивж авчрахын оронд зүгээр мөнгө авчираад сөлөлөө тэндээс нь өхөр аваад шатаагаад асуудлаа шийдвэрлэлээ буцаа явуулаа. Маш амархан болж хэлж байгаа. Гэтэл одоо энэ нэг гайхалтай технологийн дэвшил болсон үйлчлэгийг Есүс Христ орж ирээд яаж байгаа гэхээр үүсгэн загинж байгаа. Есүс юу хийсэн бэ гэхээр Есүс сүмд орж ирээд худалдаачдыг болон худалдан авагчдыг бүгдийг нь хөөн гаргаад мөнгө солигчдын ширээнүүд ба тагтаа худалдагчдын саналыг хөмөрч орхиод тэдэнд миний гэр бол залбирлын гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл худалдаа хийж байгаа хүмүүс болон худалдан авагч хоёулын нь үүсгэж. Тэдний хөвгөө гаргахаас зогсоогүй бүр тэнцээ байсан бүх юмыг таагаад. Энэ гэр бол өөрөөр хэлбэл энэ сүм бол энэ дугуй бол залбирлын гэр гэж ашиглагдах ёстой. Библиэлд хуучин гэрэн дээр бичиж хэлсэн. Ялангуяа Исаи номын 56 дугаар бүлгийн 7 дугаар ишлэгийг би таг эндээс уншиж чигээ. Би ариун ууландаа аваа чин залбирлын гэртээ тэднийг баяр хөөртэй болгоно. Миний гэр бүх ард түмний залбирлын гэр гэж нэрлэгдэх учраас тэдний шатаал дахил нядлах тахилууд нь тахилын ширээн дээр минь тавигдана гэж Исаи номон дээр өгүүлсэн байна. Одоо яаж яв гэхээр Есүс энэ ишлэгийг авангуутлаа дүү хүмүүсийг зэмлж хэлж байна. Тэгээ бүр болоогүй зөвхөн энэ ишлэгийг хэлээд зогсоогүй цааталт нь Римэ номын 7 дугаар бүлэг дээр дурдчихсныг хэсэг хэлдэг. Юу гэсэн бэ гэхээр нэрээр минь нэрлэгддэг энэ өргөө та нарын нүдэнд дээрэмчдийн үр босно уу? Үзэгтэн. Би хүртэл харсан юм гэж эзэн тунхаглаж байна гэж хэлсэн. За асуудал тэгж хэллээ. Есүс Христ сүмд байсан 8-ачдыг хөөж гаргаад наад чинь болохгүй гэдэг талаар байсан. Өнөөдөр бидний хувьд бас нэг асуудал тухай гарлаа. Базар хийгэн гутал. За одоо харж байна. Есүс шилбөр аваад над хонь малын тараагаад те сүмийг цэвэрлсэн шиг танаа сүмийг нэг цэвэрлэх үедээ гэсэн өнгө ястай одоо үгсэд ороод ирсэн. Библиэлд хоёр төрлийн үг гардаг сүмтэй холбоотой. Энэ ямар үг гардаг вэ гэхээр нэгдүгээрт нь бид нар өмнөх орчуулгуудаар бид нар дугуйна гэж орчуулдаг байсан. Дугуйна гэсэн үг. Дугуйна. Одоо болохоор дугуйн сүм хоёрыг адилхан сүм гэдэг үгээр орчуулдаг байгаа. Гэхдээ дугуйн сүм хоёр ялгаатай. Дугуйн гэдэг нэг ондоо, сүм гэдэг ондоо. Одоогийн орчуулган дээр дугуйныг сүм гэж ерөнхийдөө яриад харин сүмийг чуулган гэдэг ч юм уу тиймэрхүү байдлаар орчуулж байгаа. За ямар тач гэсэн би өмнөх орчуулгын дугуйн бас сүм гэдэг зүгээр энэ хэллэгийг бид нар мэдж байгаа учраас ашиглая. Дугуйн гэж юу вэ? Ялангуяа саяны бидний уншаад байгаа Матай номын 21-р бүлэг дээр гараад байгаа Есүс сүмд ороод гэдэг энэ сүмд гэсэн үг өмнө бид нар дугуйн гэж яригддаг байсан. Энэ сүм гэсэн үг ямар утгатай үг юм? Өнөөдрийн бидний ойлгож байгаагаар Бетаны ургац сүм, Бетаны ургац чуулган, энэг чуулган, өөрөөр хэлбэл энэ ногоон байшин те энэ дөрвөлжин заал нэг 100-аад хүн ордог энэ нэг заалыг хилээд байгаа юм. Библиэлд өгүүлсэн Есүс миний сүм бол залбирлын гэр байх болно гэж хэлээд ийсэн тэр сүм энэ дөрвөлжин байшингийн талаар яриад байгаа юм уу? Эсвэл энд байгаа одоо юу гэх энэ дөрвөлжин заалны талаар өгүүлээд байгаа юм уу гэж. Еврей хэлээр яран гэдэг үг байдаг. Яран гэдэг үг нь одоо ямар үг вэ гэхээр та бидний сая дүнгийн саяхан уншсан Матай номын 21-р бүлгийн 12-р ишлэлээр байгаа энэ сүмийг хэлж байгаа. Яран. Бидний хуучин хэлгээр бол зүгээр л дугуйна.
дугна гэдээ арай ойлгочих. Тэр нь арай амархан. Өөрөөр хэлэх юм бол Есүс яраунд ороод худалдаачдыг нь болон худалдан авсдыг нь бүгдийг нь хөөн гаргаж мөнгө солигчдын ширээнүүдийг хөөж гаргасан. Хөмрүүлсэн гэж байна. Тэгээ 14-р эшлэлдэр нь сүм байхад нь гэдэг нь яраунд байхад нь түүн дээр сохор тоглон хүмүүс ирэхэд тэр тэднийг эдгээч гэж хэлсэн. 15-р эшлэлдэр түүнийг үйлдсэн гайхамшигт зүйлсийг болон яраунд дотор Давидын хүүд Хосана гэж хэлж байхыг сонссон одоо яг хинтэ фарисей бүлгийнхэн дургуутсан талаар хэлж. Өөрөөр хэлбэл яраун гэдэг зүйлийн талаар. Яраун гэдэг энэ грек үгийн ямар утгатай үг вэ гэхээр одоо орших газар. Орших газар гэсэн утгатай. Өөрөөр хэлэх юм бол би ямар нэгэн газар байх юм бол энэ миний оршиж байгаа газар шүү дээ. Жишээ нь одоо энэ дээр би одоо байна. Энэ бол миний оршиж байгаа газар. Яг энэ миний оршиж байгаа газрын талаар ярьдаг. Яраун гэж. Нэгдүгээр Коринт номын 3-р бүлгийн 16-р эшлэлээр бас ярауны талаар үгэлсэн. Би тавханд уншиж. Та нар өөрсдөө Бурхны сүм бөгөөд Бурхны сүнс та нарын дотор оршдог гэдгийг мэддэггүй юм уу гэж хэлсэн. Цаашаа гэхдээ хэрэг хэн нэгэн Бурхны сүмийг устгах бол Бурхан тэр хүнийг устгах юм. Учир нь Бурхны сүм бол ариун бөгөөд энэ нь та нар мөн гэж хэлсэн. Өөрөөр хэлэх юм бол би одоо яран гэдгээр тайлбарлаж хэлье. Та нар өөрсдөө Бурхны яран бөгөөд Бурхны сүнс та нарын дотор оршдог гэдгийг мэддэггүй юм уу? Хэрэг хэн нэгэн Бурхны ярауныг устгах бол Бурхан тэр хүнийг устгах нь. Учир нь Бурхны яран бол ариун бөгөөд энэ та нар мөн гэж хэлсэн. Өөрөөр хэлэх юм бол хуучин гэрээн дээр өгүүлэгдэжсэн тэр яран, хуучин гэрээн дээр ярьдаг байсан тэр сүм дугна гэдэг шин гэрээний үед юу болж хуурсан бэ гэхээр хин гэж болсон. Бит. Өөрөөр хэлбэл энэ байшингийн талаар ярьдгаа болж гэлсэн. Энэ хүний талаар ярьдаг болж гэлж байгаа. Маш тодорхойгоор 17 дугаар эшлэлээр 1-р Коринт номын 3-р бүлгийн 17 дугаар эшлэлээр хэрв хэн нэгэн нь Бурхны сүмийг устгах бол Бурхан тэр хүнийг устгах нь. Учир нь Бурхны сүм бол ариун бөгөөд энэ нь та нар мөн гэж хэлж байгаа. Мөн ихний эшлэлээр та нар өөрсдөө Бурхны сүм шүү дээ гэж хэлж байгаа. Өөрөөр хэлбэл одоо бидний яриад байгаа түрүүний 21-р бүлэг дээр өгүүлээд байсан хүмүүсийн боддог яран Есүс Христ загалмай дээр нас барах үед юу руу шилжсэн бэ гэхээр хүн рүү шилжсэн. Есүс Христийн загалмай өгөхлөөс өмнө яран нь юу байсан бэ гэхээр Иерусалимын дугна байсан байхгүй. Өмнөд Бурхны сүнс оршдог. Хүмүүс майхан сүмд Бурхны сүмд оршдог гэж итгэдэг байсан. Түүний дараа Соломоны сүмд оршдог байсан. Одоо сүүлд яг юуны цэцлэгийн дараа бас сүм байгаа. Тэгээ дараа нь энэ хамгийн сүүлчийн сүм энэ. Энэ сүм нь сүүлд манай яг 70 онд тусдагцсан сүм. Өөрөөр хэлэх юм бол хуучин гэрээн дээр яригдаад байгаа тэр яран бол байшин байсан мөн. Шинэ гэрээний эхний үе буюу Есүс загалмайд цогцохоос өмнөх байсан яран бол сүм дугуйнд бол байшин байсныг үл үнэн. Тэр дотор худалдаан амиг хийж болохгүй байсныг үл болохгүй. Тийм ч учраас Есүс Христ ууралсан. Харин Есүс загалмайд цогцоход нэг чухал үйл явдал болсон. Та бүхэн санаж байгаа бол Есүс яг загалмайд цогцоход үед сүмийн хүшиг дээрээс доош урагдсан гэж бид нар уншдаг тийм биз? Өөрөөр хэлэх юм бол онцгой ариун газар болон ариун газар энэ хоёрыг хооронд халахалж яадаг. Маш сузаан одоо юу гэх юм тэрнийг хүшиг дээрээс доошо цуу урагдсан нь ихсний ариун сүнс урд нь онцгой ариун газар зөвхөн байдаг. Онцгой ариун газар байхдаа энэ ариун сүнс хин хинд өгдөг байсан бэ гэхээр хаан дахилж иш үзүүлэгч гэсэн энэ гурван хүндэл өгдөг байсан ариун сүнс Есүс Христийн загалмай өгөхлөөс болоод дээрээс доош хүшиг цуу урагдах үед сүнс яасан. Үүс номын 1-р бүлгийн 18 дугаар эшлэлээр Үүс номын маш олон эсгүүд дээр үүсэн гэхээр одоо сүнс зөвхөн энэ гурван хүнд биш бүх итгэгчнэрт өгдөг болж эхэлж байгаа. Есүс Христ хүртэл хэн намайг итгэж хүлээж авах би түнд яг өөрийнхөө сүнсийг өгнө гэж хэлж байгаа. Тийм учраас та нар Бурхны эцгийг аав эцэг минь гэж одоо дуудаж чадна гэж. Өөрөөр хэлбэл яран дотор байрладаг байсан, байшин дотор байрладаг байсан сүм тэр байшингаас хальж гараад итгэгч хүний дотор байрладаг болсон байна. Тэгээ өнөөдөр бидний ойлголт юу вэ гэхээр сүм дугна гэдэг бол байшинсаа огтоос биш. Дугна гэдэг бол бид өөрсдөө. Яагаад гэж ариун сүнс нэгэнт байшин дотор оршихоо болсон. Есүс Христ загалмай дээр цогцолсноос хойш ариун сүнс хүний дотор оршдог болсон. Тийм учраас та бол өөрөө дугна. Энэ бол байшин. Энэ бол зүгээр л байшин. Мууддаг. Бид нар ашигладаг. Энэ бол зүгээр л байшин. Энийг бид нар сольж болно. Бид нар өөр газар цуглаа хийж болно. Эсвэл бид нар энийг нураагаад шинэ байшин барьж болно. Өөр яадаг юм бид нар хаач хийж болно. Яагаад бол ариун сүнс нэгэнт байшинд оршихгүй харин хүнд оршдог болсон учраас энд очиод батал байхгүй гэсэн. Тийм учраас би та бүхэнд хэлж байна.
сүм дотор худалдаа наймаа эхлэх юм бол Есүс хурж ирээд ташуур барьж ирээд тэг хөөгөөд цамнандаа гэж бодож байгаа бол уучлаарай тийм байхгүй. Хоёрдугаар нь чуулган. Одоо бид нар сүм чуулган гэдэг үгийг хамтан нэрлэдэг болохоос яг үүнд бол хоёр тусдаа зүйлийн талаар ярьж байна. Сүм буюу хуучнаар дугна. Грек хэлээр бол ярон бол бид өөрсдөө бидний зүрх сэтгэл, бидний оюун бодол, ариусс оршдог дугна. Харин чуулган гэдэг бол ондоо. Энийг грек хэлээр экклесиа гэж хэлдэг. Экклесиа. Өөрөөр хэлбэл чуулган гэдэг энэ экклесиа гэдэг үг нь бүлэг хамт олон гэсэн утгатай. Бүлэг хамт олон бөөгнөрсөн хүмүүсийн нэгдэл. Бүр нарийн ярих юм бол Бурхнаар дуудагдсан ариун хүмүүсийн цугларал тэр хүмүүсийн нэгдэл гэж орчуулж байгаа. Чуулган гэж юу вэ? Чуулган гэдэг бас байшин биш. Битаний урс чуулганы байран дээр хийж байгаа болохоос Битаний урс чуулган биш. Өөрөөр хэлэх юм бол чуулган гэдэг бол бүлэг хүмүүсийн талаар ярьж байгаа. Байшингийн талаар яриаг. Матай номын 16 дугаар бүлгийн 18 дугаар эшлэлийн талаар би тааханд уншиж байна. Би мөн чамд хэлий чи Петр энэ хатан дээр би чуулгана босгох бөгөөд түүнийг үхсний орны хаалга дийлэхгүй гэж илч Петрт эзэн Есүс Христ хэлсэн байдаг. Есүсийн ирээдүйд байгуулах чуулганы талаар ярьж байгаа. Тэрнээс тэр өмнө байсан тэр нэг дугуйны талаар яриаггүй, ярууны талаар яриаггүй. Одоо энд Есүс ямар үг ашиглаж байгаа вэ? Экклесиа гэдэг үг ашиглаж байна. Экклесиа. Экклесиа буюу дуудагдсан хүмүүсийн нөхөрлөл тэр бүлгэнийг ярьж байгаа. Үлс номын 8 дугаар бүлгийн 1-р эшлэл. Яг гэх юм бол Үлс номоос ахуулаад чуулган гэдэг ойлголт маш хүчтэйгээр Библиэр гарч ирдэг. 8 дугаар бүлгийн 1-р эшлэлээр тэр өдөр Иерусалим дахь чуулганы эсрэг хүчтэй хавчлаг өгнө мө. Элч нараас бусдад бүгд Юудэ ба Самарын нутгуудаар тарах гэж байсан. Яг энэ дэр хэлтэй тэр өдөрт Иерусалим дахь Экклесиагийн эсрэг хүчтэй хавчлаг өгнө гэж хэлсэн. Үлс номын 11 дугаар бүлгийн 22 дугаар эшлэлээр түүний тухай яриа Иерусалим дахь чуулганы соногт хүрчгийг Иерусалим дахь Экклесиагийн соногт хүрч тэд Барнабыг Антиох хүртэл явуулахаар явж гисэн. Одоо та бүхэд маш тодорхой болж байгаа. Дугуйн гэдэг бол бид өөрсдөө харин чуулган гэдэг бол бидний хамтын цугларлыг хэлж байгаа. Хоёр болон түүнээс дээш хүмүүс хамтаа цуглаж миний нэрээр залбирх аваас би тэдний дунд байна гэж эзэн маш тодорхойгоор хэлсэн. Өөрөлд чуулган гэдэг бол эзэн тэтгэж хүмүүсийн нөхөрлөл хамт энэ хамтрал гэхгүй. Хамтралын талаар ярьж. Тэрээс ямар нэг газрын талаар бас огт яриаггүй. Бас огт яриаггүй. Тэгэхээр одоо та бүхэн маш тодорхой ойлгож байгаа хэрэг те бид нар байран дээр бол одоо юу гэнтэй базар худалдаа хийх нь бол бидний хувьд асуудал байхгүй. Яагаад гэвэл бидний итгэл бол байрыг бид нэр Бурхны орших одоо юу гэнтэй дугуйна гэж хэлдэггүй харин бидний зүрх сэтгэл бол Бурхны орших дугуйна гэж хэлдэг учраас мэдээж хэрэг ёс бус зүйлийг бол бид нар хийж болохгүй. Христ гэж хүнийхэн этикийн хувьд ёс зүйн хувьд харин энэ базараар бол хин нэгэн бидний хин нэгэн огт ашиг болоогүй харин эзэлгээлийн ажлын төлөө бидний өвчтэй зовлонтой байгаа хэд нэгний төлөө бид нар энэ бүгдийг үйл ажиллагаа хийсэн. Тийм учраас цаашдаа ч гэсэн бид нар хийх болно. Санаа зовхон бол байхгүй. За цааш нь өгөх юм бол харин нэг сонирхолтой зүйл гарч байгаа. Есүс худалдаач болон худалдан авагчдыг хоёуланг нь хөөж гаргаж байгааз сонирхолтой. Зөвхөн худалдаач юм биш. Хоёуланг нь хөөж гаргаад харин хэн тэнд орж ирсэн гэж бодож байна. Өвчтөө ядуу, сохор, доглон, хүүхэд багчууд. Өөрөөр хэлбэл тухайн нийгмийн хинээч тоолдоггүй хүмүүс одоо зөрөө тэнд орж ирж байгаа. Сонирхолтой параллел байгаа шүү тийм биз? Есүс нөгөө баян, тансаг, мөнгөтэй, боломжтой байсан гэхдээ өөр зорилгоор ашиглаж ирсэн хүмүүсийг хөөж аргангуутлаа. Харин жинхэнэ Бурхны хүч чадал хэрэгтэй байгаа. Бурхныг илэрхийлсэн тэр хүмүүсийг оруулж ирж байгаа. Тэгээд тэд нар юу гэсэн бэлээ Давидын хүү Хозана гэж хашгирлах хүүхдүүдийг хараад ихэд зэвүүцэн түүнд та эдний юу хэлж байгааг сонсож байна уу гэхэд Есүс тийм ээ хөхүүл хүүхдүүд нэлхсэн аманд Магдалины та өөртөө бэлдсэн гэсний та нараа огт уншаагүй юм уу гэж л. Яагаад тухайн юу гэх юм худалдаачд болон худалдаа авагч Бурхны хувьд ийм юу гэх юм те игдүүслийн хүргэхээр байсан бэ гэвэл Есүс маш тодорхой байсан. Юу ч хэлсэн гэвэл 13 дахь ишлэлээр 5 13 дахь ишлэлээр Есүс тэдний дээрэмч гэж хэлж байгаа. Дээрэмч, тоноолч, ёс бусыг үлдгэж гэж хэлж байгаа. Дээрэмч, тоноолч, ёс бусыг үлдгэж. Тэгээд тухайн одоо 8-аач тухайн үеийн одоо ялангуяа энэ сүмийн ашиг дотор 8-аар хэлдэг байсан хүмүүсийн хувьд бол аюул шодрог босуудыг хийдэг байсан гэнэ л.
ялангуяа ядуу хүмүүсийг бол улам их дээрлэгдэг те. Өөр яадгийн маш харьцангуй үнээр юмаа зарж шахдаг. Нэгэнд хаа байсан Ромоос ирсэн хүн чи одоо яг би тэ тахлаа өгчөө буцахгүй болохгүй. Тийм учраас одоо юу гэх маш үнэтэйгээр хоныг худалдаж аваад тагтааг нь худалдаж аваад өрхөөс арга байхгүй болдог. Тэндээс нь энэ харь үндэстэнгүүд маш их ашиг олдог. Ийм зүйлс гашаа. Тийм учраас эднийг бол ёс бусыг үлдэх танаа дээрэмд чинь те. Яг шодрог намаач хийгээгүй юу нь явж та нар бол дээрэм хийчихнэ гэж одоо маш юу гэдгийг те буруутгаж байгаа. Тэгэхээр энэ түүх өнөөдөр бидний хувийн итгэлийн амьдрал ямар мат вэ? За яг манай чуулганы базарын амьдрал бол хамаатай юм байна. Ойлголоо пастор. Базар бол ийгэд асуудалгүй маань. Гэтэл надад ямар мат вэ? Ямар гэнэ дээр хамгийн хамаатай гэдэг. Ямар гэнэ гэдэг үлээ. Хамгийн хамаатай байсан. Яагаад гэж Есүс дугныг цэвэрлсэн. Есүс дугныг цэвэрлсэн. Өнөөдөр бол тэр дугуйн бидний зөрсгөл. Есүс юу цэвэрлэхийг хүсдэг вэ гэхээр бидний зөрсгөл цэвэрлэхийг хүсдэг. Бидний амьдралыг цэвэрлэхийг хүсдэг. Ром номын 6 дугаар бүлгийн 15-аас 23 дахь эшлэгийг би та бүхэнд дахиад дуудчих. Тэгвэл яах вэ? Бид хуулийн дор бус харин нэгүслийн дор байгаа учраас нүгэл үлдэхөө огт үгүй. Та нар өөрсдөө дуулууртай болгон хин нэгэнд өгөхдөө өгөлт хүргэх нүгэлч бай. Эсвэл зүрт байдалд хүргэх дуулуурч бай. Дагах нэгнийхээ боолн болдгоо мэдэхгүй гэж юм. Харин талархал нь бурханд байгаа. Учир нь та нар нүглийн боолод байсан боловч та нар өөрсдөд чинь өгөгдсөн уг сургаалын хэм маягт зүрхнээсээ дуулууртай болж нүглээс чөлөөлөгдөн зүвийн боолод болсон. Та нарын махан бод бол сул дорой тул би хүний ёсоор хэлье. Та нар өөрсдийн эрхтнүүдийг ёс бус явдал хүргэх цэвэр бус ёс бусын боол болгон өргөсөнчлэн одоо өөрсдийн эрхтнүүдэд ариусгал хүргэх зөвхт байдлын боол болгож өргөв. Учир нь та нар нүглийн боол байхдаа зөвхт байдлаас ангид байжээ. Тэгээд та нар одоо очиж байгаа зүйлсээс ямар үр жимс авсан юм бэ? Учир нь тэр зүйлсийн төгсгөл бол үгүй л билээ. Харин одоо нүглийн чөлөөлөгдсөн бөгөөд нүглээс чөлөөлөгдсөн бөгөөд бурханд боочлогдсон та нар ариусгалд хүрэх үр жимс авдаг. Төгсгөл нь мөнх юм билээ. Учир нь нүглийн хүс үхэл харин бурханы бэлэг бол бидний эзэн Есүс Христ доторх мөнх юм мó. Одоо бидний хуучин амьдрал болон шинэ амьдралын ялгаа тэр амьдралын хэм маягийн талаар энчээд дурдж өгүүлж байна. Илч Паул бол ялангуяа хүний хуучин амьдрал буюу нүгэлт амьдрал харин энэ бол бидний хуучин муу сүнсний доор боочлогдож байсан амьдрал гэдэг талаар маш хүчтэй ярьдаг. Бид нар нэгэнд одоо Есүс Христ итгэхэд энэ муу сүнсний боочлолд ор байхад болсон учраас хэний дор орж байгаа? Сайн сүнснийх буюу Христийн боочлолд орж байгаа учраас бид нар хуучин зүйлээ битгий хийх гэж гэдэг талаар Илч Паул ятгаж байна. Бид яагаад өөрсдийн амьдралд анхаарах ёстой вэ? Яагаад гэвэл Есүс ариун сүнс оршдог дугуйнд орох үед замбраагүй байхыг хараад игдүцэж байгаа. Харин өнөөдөр тэр ариун сүнс оршдог дугуйнд бол таны амьдрал. Таны зүрхсэтгэл. Харин таны зүрхсэтгэл хэр зэрэг инх замбраатай байгаа вэ? Таны зүрхсэтгэл юунд эзэмдүүлж байгаа вэ? Таны зүрхсэтгэл юугаар ашиг болж байгаа вэ? Таны зүрхсэтгэл ямар зүйлд илүү их баярлдаг вэ? Таны зүрхсэтгэлийг чинь үйлчлүүлэгч нар юу вэ? Та юугаар өөрийнхөө зүрхсэтгэлийг дүүргэж, юугаар өөрийнхөө зүрхсэтгэлийг баяжуулдаг вэ? Та зүрхсэтгэлтэй инх замбраатай байдлыг байраж чаддаг уу? Яг зүрхний юу хүсэж байгааг ам нь ярьдаг, бие нь үлддэг. Тэгээ бид нар өөрсдийн биеийг эзний гар хөл болгох уу, тэ? Харин муу сүнсний хөл гараа болгох уу гэдэг бидний зүрхсэтгэлээс яригдж байдаг. Та өөрийнхөө амьдралыг бодоод үзээч. Хэрв нэгэн тал та Есүс Христ итгэсэн ариун сүнсний орших дугуйн юм бол таны амьдрал тийм дугуйн юм бол та хэр зэрэг ариун сүнсний орших дугуйн мэт амьдардаг хүн бэ? Сонирхолтой нь бидний амьдрал Есүс Христийн сайн мэдээнд итгэснээс хойш тодорхой төрлийн одоо юу гэх юм одоо тийм 8 байхгүй болдог ч гэсэн тодорхой төрлийн байсаар байдаг. Цаг хугацаа өнгөрсөн байдаг. Заримдаа бид тэдний олонхын гарахыг хүсдэггүй. Бид хүсдэггүй учраас тэд байсаар байдаг. Их сонирхолтой. Та бас санаж байгаа бол Ишлэл номын 3 дугаар бүлгийн 20 дугаар ишлэлээр Есүс Христийн айгүй тийм даруй төлөвлөлтийг харж байна. Есүс хүний зүрхсэтгэлийн хаалган дээр хурж ирээд тогсож байгаа тийм дүр зураг. Айгүй олон тийм зургнууд бас интернетээр байдаг тийм ээ. Тэгээ Есүс юу гэж байгаа гэхээр би хаалганы чинь гадаа ирээд тогсож байна. Хэрэг хаалгаа онгойлгох юм бол би дотор нь ороод чамтай хамт нөхөрлөё гэж айл хотын суулаанд хэллээ санаж байна та бүхэн.
Филадельфия юу лээ? Лаодик хотын чуулган баярлалаа. Чуулганы хүмүүст хандаад Есүс юу хэлж байгаа гэхээр зүрх сэтгэлийн хаалыг онгоолж би орох гээд байна гэж хэлж байгаа. Нэг юм хошин яриа байдаг та бүхэн санаж байна уу? Хошин шог шүү. Би өмнө юм яриаггүй. Нэг сүмийн үүдэн дээр яг нэг аль сүмний ялгуурлын үедэлтэй холбоотой. Нэг хар арьстын сүм рүү яваад орох гэсэн чинь сүмийнхэн гадаа хар арьстын хүмүүсийг орж болох, хар арьстын нохоо оржлохгүйгээ бичсэн. Цагаан арьстангуудын сүм. Тэгээд гайхаад зогсож хажуудалд нь бас нэг хүн өөлцсөн зогсож байдаг. Яасан бэ юу болсон гэсэн. Тэгээ Есүс очсон чинь нөгөө хүн чинь өөлцсөн зогсож байсан. Яасан юу болсон гэхэд эдгээр намайг оруулахгүй байна гэдэг. Яагаад гэвэл намайг хар арьстай учраас. Гэсэн чинь зүгээр надад ч намайг оруулахгүй байгаа юм гэж тийм. Есүс тэр хүн тариулж. Өөрөөр хэлэх юм бол заримдаа бидний амьдрал Христ гэж хэлж байгаа мөртлөө яг бид нар өөрсдөө зөрсгөлтэй Христийг оруулж тэр эзнийг өөрийнхөө эзэн амьдралын эзэн болгосноо гэдг нь заримдаа их асуултанд нэмдэг байгаад байдаг. Гэхдээ их сонирхолтой. Их сонирхолтой. Ер нь бол Христ гэж хүмүүс их нь оролцсон байдаг. Одоо би та бүхэнд нэгэн жишээ авч өгье. Энэ ямар жишээ вэ гэхээр байшингийн жишээ. Та өөрийн гэсэн хаустай байлаа гэж бодъё л. Одоо та бүхэн энэ талаар сонсч байсан баг. Хаус нь үүдний өрөөтэй, том өрөөтэй, ажлын өрөөтэй, хүүхдийн тоглоомын өрөө, одоо их нойлын өрөө, хэдэн 10 нойлын өрөө, зөөр маш олон янз өрөөтэй, гаражтай. Тэгээд таны одоо юу гэх юм те чөлөө цагаа өнгөрөөдөг спортын өрөө, бүх төрлийн өрөөнүүд чинь тэр дотор байна. Энийг таны амьдрал гэж үзэх юм бол Есүс Христийг та амьдралынхаа өрөөнүүдийн хаагур оруулдаг. Бид өөрсдийн зүрх сэтгэлийг хэрвээ бид нар өрөөнүүдэд хуваарлах юм бол Есүс Христ таны амьдралын аль өрөөнд зочилж, аль өрөөнд дотор цэвэрлэгээ хийсэн бэ? Аль өрөөнд дотор Есүс Христ таны амьдралын эзэн болж чаддаг вэ? Заримдаа бидний амьдрал ийм болцсон байдаг. Есүс хаахандаа тогшноо. Welcome, ороод ир. Есүс та ороод ир. Сайхан байна. Та бол сайн бурхан. Намайг ивээгээрээ тэ тантай хамт байхлаар ажил төрөл сайхан бүтдэг, гоё байдаг, зүрх сэтгэл минь амартай байдаг, баяр хөөртэй байдаг. Гэхдээ зөвхөн зочны өрөөнд. Зочны өрөөнд та орж болно. Тэгээд би тантай уулзах үедээ тийш очино. Тэгээд хоёулаа сайхан нөхөрлөн, би гимээг тэнцээ гимшчи. Тэгээд би таныг тэнцэн магтана. Тэгээд би танд өргөлөө тэнцэн өргөчи. Харин та миний унтхны өрөөний амьдрал нэг битгий садлаараа тий. Тэр бол яг миний хувийн орчин, хувийн орон зай. Нойл мойлол бүр ярилдаггүй. Та бол бити. Ажил бол уучлаарай. Би одоо тий ажиллыг жоохон тий танд бас харуулах хүсэхгүй байгаа зүйлүүд байгаа уучлаарай. Тийм учраас та ийш бол бүрч ороод ирэхгүй гэж. Тэгээ амьдралын туршид нөгөөтг нь одоо өрөөнүүд нь баг багаар ахиж эхэлнэ л дээ. За яах вэ Есүсээ тий эхнэр маань одоо бас ийм байна. Бидний гэр бүлийн харилцаа жоохон иймэрхүү. Тийм учраас та манай өрөөнд ороод ир. Тэгээ бид хоёр туслаач. Та хэр зэрэг өөрийнхөө амьдралын өрөөнүүд рүү Есүс Христийг оруулдаг хүн бэ? Христ итгэж байна. Ихэнхдээ бид нар хараад байхлаар нэгээс хоёр өрөө бол заалтаа хав дарсан өрөөнүүд бидэрт байдаг. Тэр хав дарсан өрөөнүүдийн нэгэнд нь юу байдаг вэ гэхээр бидний уур бухимдал, гомдол, зэвүүцэл шархууд байж байдаг. Өөрөөр хэлбэл шорон гэж нэрлэж болно. Тийшээ бол Есүсийг оруулах. Харин Есүс хэлэхдээ хаалгаа онгойлгох юм бол би ороод цэвэрлж өгье гэж. Тэнцээ байгаа өвчтөй нэг нэгдгээ. Долон цохрын чөлөөлөе. Ядарсан нэгэнд нь туслая. Хэрвээ чи тэр амьдралын тэр хэсгийн хаалыг онгойлгох юм бол би ороод цэвэрлж өгье. Моосонсны альва босромж үсээс цэвэрлж өгье. Та амьдралын хичнээн өрөөний хаалыг онгойлгодог гэж байна. Ажлын өрөө, гэр бүлийн өрөө, магадгүй хүүхдийн өрөө та тийшээ Есүс Христийг оруулдаг. Есүс Христ тэр өрөөнүүд чинь удирдагч эзэн байж чаддаг. Есүс бол бурхан гэж бид нар дуулдаг. Бурхан та бол хаан эзэн гэж дуулдаг. Юу гэсэн үг юм? Эрх мэдлийн талаар ярьж байгаа шүү дээ. Түүний эрх мэдлийн цаг хүрээний талаар ярьж байгаа шүү дээ. Харин Есүс эзэн таны амьдрал хэр зэрэг эрх мэдэлтэй, хэр зэрэг цар хүрээнд ажилладаг вэ? Та хэр зэрэг боломжийг олгодог. Есүс бол бидний итгэдэг бурхан бол маш одоо gentle гэж ярьдаг тийм маш тийм дүлгөөн. Есүс хизээч хүний амьдралын хаалыг цүм өсгөлөөд наадхаа онгойлго гэж орж ирдэг. Харин орох үедээ харин муу сүнсүүдийг бол хөөж харагддаг цөм өгдөг. Гэхдээ хүний зөрчил рүү орохдоо хүний амьдралын өрөөнүүд рүү орохдоо бол Есүс танаас асуудаг. Намайг оруулаач гэж. Бидний бурхан бол маш gentle. Бидний амьдрал маш дүлгөөхөн орж ирдэг.
харин бидний амьдралыг хуугаар цэвэрлэж өгдөг. Та Есүсээр өөрийнхөө амьдралыг цэвэрлүүлмээр байна. Таны амьдралд асуудалтай салбарууд байгаа юу? Таны амьдрал Бурханаас нуудаг өрөөнүүд байгаа юу? 10 жилийн өмнө нэг амьдралдаа хийсэн нэг өрөө гаргацсан байгаа. Тэгэхээр тэр өрөөрөө бол Есүс ороод ирэхгүй уучлаарай. Хоёулаа зөвхөн энэ чинь л учраа олчих гэсэн өрөөнүүд танд байгаа юу? 20 жилийн өмнөх өрөөнүүд танд байдаг уу? Есүсийн гэрэл тусгах тийм өрөөнүүд танд байгаа юу? Хаалгын онгоолгоо салхи оруулаад Есүсийн ариун сүнсний салхийг оруулаад цэвэрлэх тийм өрөөнүүд танд байна уу? А хэдийн нэг худалдаач өөрсдийн гэрийг болгосон залбирлын гэр, өөрөөр хэлбэл Бурхантай харилцах нандин харилцааны гэр шүү дээ. Залбирлын гэр гэж юу гэсэн үг? Бурханаас ирээд юм гуйдаг гэр гэсэн үг юм уу? Гуйж болно. Гэхдээ энэ бол бүх зүйл биш. Залбирлын гэр гэдэг нь юу гэсэн үг вэ? Бурхантай харилцах гэр гэсэн үг шүү. Бурхантай ярилцах, Бурхантай нөхөрлөх, Бурхантай дотн байх, түүнтэй сэтгэл байгаа зүйлсүүдээ хуваалцах, Бурханаас сонсох энэ л гэр гэсэн үг шүү. Энэ юу юм? Чуулганы дөрөв хамт энэ заалууг бол мэдээж хэрэг үгүй. Энэ бол таны зүрх сэтгэл байхгүй. Бурхан таны зүрх сэтгэл дотор тантай уулзах хүсдэг. Зүрх сэтгэлийн доторхыг чинь цэвэрлэхийг хүсэж байгаа. Зүрх сэтгэл дотор чинь танд ярихыг хүсдэг. Харин сонсохыг ч хүсдэггүй амьдралын салбар бидэд байсаар байгаа. Яг л энийг Есүсийг оруулаад цэвэрлүүлчих юм бол амьдрал жоохон ашиггүй болж эхэлж байгаа. Ашиггүй. 8-д явчихлаа чинь яах вэ хүмүүс? Сүмд өргөл өрөх нь багснаа янз нь. Яг бол хаосын Иерусалимаас ингээл хилжиг малжиг чирж ирэх гэж түүх үсттэй. Жилд нэг 2-3 удаа ирдэг байсан хүмүүс нэг ирдэг болоод айгуул бол тэгэл нэг 2 жилдээ нэг ирдэг болдог ч юм уу. За тэгээ ирэхлээр төвөгшөөгөөд нэг илжиг авчирдаг, өхөр авчирдаг байсан бол хонь авчирдаг бол хонь авчирдаг байсан бол тавтай авчирдаг болдог ч юм уу. Ямар нэгэн байдлаар ашиггүй юм шиг үр дүнгууд гарч ирдэг. Өөрөөр хэлбэл бидний амьдрал Есүс Христийн гэрлийн тусгалаа заримдаа ашиггүй бочих гээд байгаа юм шиг салбарууд байсаар байдаг. Тийм учраас энэ салбаруудаа бид нар Есүсийг оруулах хүсдэг. За уучлаарай Есүс. Энэ өнөөрийн төлхөр би танд харин энэ бол минийх. Энэ хүнтэй асуудлаа бол би өөрөө шийдээ та хэрэггүй. Наадахтай ч юм бол болоогүй. Бид хоёрын асуудал дуусаагүй дараа нь. А энэ хүнтэй асуудлыг бол болж ийн. Бид хоёр асуудал шийдсэн тийм та орж ирээд сайхан гоё болгочих болж ийн. А энэ бизнесийг бол би ийм арга замаар гин одоохондоо өөр арга зам олоогүй. Тийм учраас байж Есүс байж. А энийг би өөрчлөхлөөр одоохондоо яг одоо энэ цаг үед бол ашиггүй байгаа гэдэг нууцлаараа дахиад 5 жилийн дараа бол юм сайхан болно, нийгэм гоё болно. Тэр үед та орж ирээд миний энэ бизнесийг бол хайтайхан сайхан гэрэл гүйгүүлээд хөшөө гоё болгочихно. Тань тийм өрөөнд баг. Йошуа номын 1-р бүлгийн 6-аас 9-р ишлэгийг та бүхэн уншиж байна. Хэрэг та Есүсийг оруулахлаар таны амьдрал гар цохирол тогтох гээд байгаа юм шиг байгавал энэ хэсгийг та сайн сонсороо. Йошуа 1-р бүлгийн 6-аас за би 5-аас нахвал уншиж. Йошуа 1-5-аас амьдралын чинь бүх өдрүүд хинч чиний эсрэг зогсож чадахгүй. Би Мосетэй хамт байсныхаа адил чамтай мөн хамт байх болно. Би чамайг орхихгүй мөн чамайг түлхэж хаяхгүй. Тууштай бөгөөд зоригтой байв. Өвөг дээдсэд нөхөр миний хамгаалсан газар нутгийг чи энэ арт түмэнд өвлүүлэн эзэмшүүлнэ. Гагчгүй тууштай бөгөөд чин зоригтой байв. Миний зарц Мосегийн чам тушаасан бүх хуулийг сахин биелүүл үүнээс баруун тийш зүүн тийш бүх хазаад тэгвэл чи хаа явсан газараа амжилтыг олно гэж. Хуулийн энэ номыг амнаасаа салгалгүй байж өдөр шөнөгүй үүнийг бясалхан үүн дотор бичигдсэн бүхнийг сахин биелүүл тэгвэл чиний зам өөдөлж чи амжилтанд хүрэх болно гэж. Та үнэхээр амжилтанд хүрмээр байна уу? Яаж гэдэг би мэдэхгүй. Гэхдээ Есүс юу ямсан бэ гэхээр хуулийн энэ номноос баруун тийш зүүн тийш битгий хазаа тэгээ чи амжилтанд хүрнэ гэжсэн. Бурханд өөрт нь арга зам баг. Авилгал өгөхгүйгээр яаж амжилтанд гэж болохыг мэдэхгүй. Гэхдээ ямар ч гэсэн Бурхан арга зам баг. Хин энийг хуурахгүйгээр яаж 5 дөрөг олж болохыг би мэдэхгүй. Гэхдээ Бурхан арга зам байгаа. Маш олон арга зам. Бидний зарим нэгэнд Бурхан аль хэдийнэ ишлээд өгсөн байгаа. Ингэж болдго юм аа. Тэгэж болдго юм аа. Ингэж шударгаар ажиллаж болдго юм аа гэх мэтчлээ. Хин нэгнийг үзэн ядахгүйгээр хэрхэн те аз жаргалтай амьдарч болох вэ? Бурхан арга зам байг. Бид харин яах ёстой? Бидний хийх ёстой зүйл бол хуулийн энэ номыг өдөр шөнөгүй тунгаан бясалгаараа гэсэн. Тэрээс зүгээр дурчигт уншаад тэгээд нөгөө нэг тангад ном уншиж байгаа юм шиг уншингууд цаагаараа ямар нэг юм болно гэж бодож байгаа бол уучлаарай Христ итгэл тийм биш. Христ итгэл ямар нэгэн номыг уншингууд л за энэ замд явах гэж байгаа юм байна. Үйлс номыг уншаад үйлс номын 1-ээс 3 дугаар бүлгийг унших юм бол аян зам сайн болдог гэж тэгж
унших юм бол уучлаарай тийм байхгүй, тийм болдоггүй. Шинэ хүүхд төрлөө Египтээс гисэн номын Мосегийн төрсөн хэсгийг уншия гэж бодож байгаа бол тийм бас байхгүй. Энэ ном, энэ загтал, энэ Бурхны үг юуны төлөө байдаг вэ гэвэл бид уншаад үүнийг тунгаан бясалгаж, өөрөөр хэлэх юм бол яг л үхэр өвс суулгаагаад түүнийг хэвдэг шиг бид энд байгаа үгсийг тунгаан бясалгасныхын дараа яг үгээр энд хэлсэн зүйлээс баруун зүүн тийш хазаалахгүйгээр үүнийг мөшгөн явах амьдралыг хэлж байгаа. Энд л учир баг. Харин үүний амьдрал донд ариун сүнс бидээр тусалдаг. Ариун сүнс тусалдаг. Бид нар яахаа мэдхээ байх вэ? Яаж мөшгөхөө мэдхээ байх вэ? Ариун сүнс бидээр тусалж байгаа. Тийм учраас сэтгэлийн ах トゥ уснараа би та бүхнийг өнөөдөр ятгах байна. Та бол Бурхны ариун сүнс орших дуугна. Бид бүгдээрээ бол чуулган. Тэрнээс энэ байшин биш. Та энэ байшинд ирэхлээр ариун сүнс байдаг. Байшингаас гараа явахлаар ариун сүнс энэ суугаад үлдчихдэг. Тийм бол байхгүй. Бид бүгдээрээ сайн мэднэ. Хааж явсан тантай хамт байдаг ариун сүнс Бурхны оршихуй, Бурхны орших газар бол та. Тэр орших газрыг та хэр зэрэг Бурханд өөртөө ариунаар зориулдаг вэ гэж. Өөрсдөө амьдралын хаалттай байгаа, орол хүсгүй байгаа тэр хаалнуудыг Бурхны өмнө нээж өгсөн. Тэгээ Есүсийг оруулаад салхи оруулсан. Аль хэдийн бугалцсан байгаа газрууд руу Есүсийг оруулж тэр цэвэрлүүлцгээе. Ялаа бол өмнө цугладаг газар байдаг. Хархнууд бол идэх хоолтой газар л байдаг. Өөрөөр муусмс өмнө гарч байгаа газар руу байдаг. Хадгалсан идэх хоолтой газар л юм. Зүрх сэтгэл чинь харханд өгөх хоол байгаа бол тэнд харханд буюу муусмснууд тань руу дайрсаар байсаар байх бол таны амьдралыг эзэмсээр байх нь улам илүү таны амьдралаас муухай хүнээр гаргасаар байх бол ялзруулсаар байх нь харин Есүсийг оруулж тэр бүхнийг цэвэрлэх хэрэгтэй. Есүсийг оруулж хараханд идэх хоол болохгүй байхгүй болтон та цэвэрлүүлэх гэсэн. Хамтдаа бүгд эзнийг өөрсдөө амьдрал руу оруулж цэвэрлүүлцгээе. Есүсний өмнө залбирцгаая. Есүсийг өөрийнхөө зүрх сэтгэл рүү зөмрөө өрцгөөе. Есүс хэлэхдээ зүрх сэтгэлийн хаалт дээр би тогтч байна. Юу ч амар чи надад онгойлгож юм бол би онт ороод хамтдаа чамд хөлөх орж ирсэн. Есүс сүмрөө орох үед тэднийг цэвэрлсэн харин та өөрийнхөө амьдралыг өрөөнүүдийг мэдээж та өөрч оруулсан Есүс таны амьдрал байгаа. Харин та үнэхээр тэр оруулах хүсгүй байгаа амьдралын өрөөнүүдийг одоо нээж өгч. Есүсээ миний амьдралын энэ хэсгийг та орж ирж гэсэн түүний өмнө амаа нэгэд хэлцгээе. Зоригтой бай, тууштай бай, чи зоригтой бай. Есүс таны амьдралд орж ирэх танд амжилтыг өгч байна. Бүү салган, бүү чичир. Есүс танд амжилтыг өгөх. Есүс танд жинхэнэ амжилтыг өгөх. Халелуя Есүс. Бидний бусдад харилцаа ялангуяа бидний таарамжгүй харилцааны өрөөг та бас нээж өгөөрэй. Ариун сүнс та одоо бидний амьдралд бидний зүрхсэлийн өрөөнд чөлөөтэй нэвтрэж, чөлөөтэй орж. Хүссэнчлэн та цэвэрлэн угааж өгч салхи оруулаач. Гомдол, цөхрөл, өвөг хашуу, өөдхөр, үл итгэлцэл, харуусал, гуниг агуулгдсан тэр агуулгуудыг би таны өмнө нээж өгье. Хийцэн та бидний амьдралд орж ир та цэвэрлэн ухаач өгч. Мосусны агидын бодролсон тэр өрөөндийг та цэвэрлэж өгөөч хэзээ. Бид ажлын талбараа таны өмнө нээж. Бидний ажлын талбар дээр ч та орж ирж. Бид гэр бүлтэйгээ харилцах гэр бүлийн талбарыг ч таны өмнө нээж өгнө хэзээ. Өөр хүүхдүүд эхнэр нөхдөйгөө харилцах харилцааны дэмэн өрөө та орж ир цэвэрлээч хэзээ. Гэрэл тусгаач. Гэрэлтүүлээч хэзээ минь. Бидний нууцлаг харилцаануудын амьдралыг гэсэн таны өмнө нээж өгнө хэзээ. Ичгэртэй тэр амьдралыг таны өмнө нээж өгнө. Харин та одоо цэвэрлээч. Хинч нээж өгөх байх өөрөө ч орохыг хүсдэггүй тэр хаалгуудыг таны өмнө нээж өгнө хэзээ. Эцэг өөрийн үгээрээ ундаалж цэвэрлэн ухааж өгч.
дугуй болгон өөрчлөөч эзэн. Халелуя Есүс. Бүх амьдралаа би зөвхөн таны өмнө өгөхөөр бяцхан би таны өмнө ирж байна гэсэн. Та миний амьдралыг өөрийнх нь орших гэр болгон өөрчилж өгөөч гэсэн. Өөрийнх нь орших гэр болгон өөрчилж өгөөч. Өөрийнх нь орших гэр болгон өөрчилж өгөөч гэсэн. Бидний хайрлаж бидний төлөө өрсөсөн тэр ариун цусаараа та биднийг угааж гэсэн. Халелуя Есүс. Халелуя. Халелуя. Есүс Христосийн нэрээр залбирлаа.